тавнөрдсөн талын цэнхэр салхи минь үү? Ахны дэл дээр ассан хөх эрсийн домог минь үү? Агуу үгдийн сургаал шиг он цагийн тарин минь үү? Аялгау ухаарл хайрлсан ардын сайхан дуу минь үү? Ардын дуу бүжгийн хан хэнтэй чуулга 17 дугаар жарны модон могой жилийн сар шинийн баярыг угтан амар мэндийн эгшиглэн ардын дууны тоглолтоо өргөн барьж байна. Тоглолтын дүрлгаар морин хуур чуулгын морин хуурч алдарт хөөмөч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Нэргүйн Ашид нар оролцсноо. Мөн азтай таван үзэгч сар шинийн баярын ширээгээ чимэх тавын эдэний азтай болов. Тоглолт 2025 оны 2 дугаар сарын 21-ний өдрийн 19 цагаас ганцхан удаа. Амар мэндийн эгшиглэн ардын дууны тоглолт.